Тэгэхээр Newstem өнөөдрийнхөө сэдвээр татварын ерөнхий газрын хяналт шалгалтын хэлцэн дараагаар ажиллаж байсан ганц бүх нарын хэрэгтэй холбоотой асуудлыг хөндөж байна. Одоогоор хэргийг тусгаарлаж ганц бүх нарын хоёр хүнд холбогдох хэргийг нь прокурорын хяналтаас шүүхэд шилжүүлээд байсан мөн нэмэлт мөрдөн байцаалд нь бутсан бол түүнийхүү ганц зул болон тус газрын бас тодорхой албан тушаал хашижсэн Инх Бат нарт холбогдох хэрэг нь бол мөрдөн байцаалтын ажиллагаанд байгаа юм аа. Тэгэхээр асуудлын гол нь ганц бүх нарын өмгөөлөгчд бол хэвлэл мэдээллийн хэрэгслээр бичигдэж яригдсан 17 тэрбум нууц амгийнхаа дасанд байршуулсан 5 тэрбум гэх мэт ямар ч олон тэрбум төгрөгийн асуудал мөрдөн байцаалтын шатанд тогтоогдоогүй гэж байгаа. Гэхдээ тухайн үед их бүхий байгууллагын албан тушаалтнууд энэхүү асуудлын талаар тодорхой мэдээллийг өгч байсан юм аа. Тэгэхээр хэрэг шалгагдаж эхлээд байх үед өгсөн Албан тэнцэх газрын мөрдөн шалгах хэлцээний дараа амралтын өгсөн мэдээллийг эргэн сануулъя. Боломжтой гэж үзэж та бүхэнд хэлж чадах зүйл маань юу вэ гэхээр одоогийн байдлаар бид нар ганц бүх гэдэг хүний хүүхдийн дансаар 16 тэрбум төгрөг эргэлтэнд орсон байна гэдгийг тогтоогод байна. Энэ хүний эцэг нь болох Чимэд гэдэг 80 гарсан хүний төгрөгийн дансаар нь тэрбум 200 гаруй сая, долларын дансаар 1 сая гаруй долларын хөрөнгөтэй байна гэдгийг тогтоогод байна. Энэ хүний бас нэг хүүхэд нь Америкийн нэгдсэн улсад суралцж байгаа хугацаанд нь тэр хүүхдийн дансаар бас сая орчим доллар шилжиж хөдөлгөөнд оролцож эргэлдэж исэн байна гэдгийг тогтоогод байна. Нэг иймэрхүү. За дээрэс нь Инх Бат гэж түрүүний хэлсэн. Энэ хүн дээр бас өөрөө тайлбарлаж чадахгүй зарим хөрөнгө орлогууд тогтоогдсон. Өөрөөс нь асуухаар тайлбарлаж чаддаггүй. Бид нар одоо энэ мөнгнүүдийн их сурвалжийг бас үзэх. Иймэрхүү байдлаар асуудал явж байна. Энэ дотор ZTE гэдэг компани асуудал яригдж байгаа юм. ZTE гэдэг компани Монголд нэлээд томоохон төслүүд дээр ажилласан аж ахуй нэгж энийг та бүхэн мэдж байгаа. Энэ компанитай холбоотой явуулсан үйл ажиллагаатай холбоотойгоор ногдох татварын асуудлыг одоо нөгөө ажил үүргийнхаа хуваарийн дагуу Чимдийн ганц бүх гэдэг дарга маань орж шалгаж ирсэн асуудлууд байгаа юм аа. Байгаа юм. Тийм учраас энэ дээр бид нарын ZTE гэдэг айлыг бас давхар үзэх ийм шаардлага гарсан явж байгаа. Харин үүнээс хойш буюу өнгөрсөн 6 дугаар сард Албан тэнцэх газраас энэ талаар мөн л аль бисны мэдээллийг өгөхдөө хэргийг нь тусгаарлаж ганц бүх нарын хэргийг нь шүүхэд шилжүүлсэн гэж байсан юм аа. Энэ үед түүнийхүү ганц зул болон тус газрын тодорхой албан тушаал хашиж байсан Инх Бат нарын асуудлыг бол үргэлжлүүлэн шалгах шаардлагатай учраас тусгаарлан гэх мэдээллийг өгч байлаа. Татварын ерөнхий газрын хяналт шалгалтын хэлцээний дараагаар ажиллаж байсан ганц бүх нарт холбогдох эрэгт мөрдөн байцаалтын ажиллагаа явуулаад үндсэндээ зарим үйлдэлүүдийг шалгаж мөрдөн байцаалтын ажиллагаа тогтоолоо гэж үзсэн. За энэ хэрэг дотор өмнө мэдээлэл хийх үед яригдж ирсэн ганц бүхийн хүү ганц зулын нэрээр тийм үү түүний дансаар 16 тэрбум төгрөгийн төгрөгтэй тэнцэх хэмжээний мөнгөн гүйлгээ хийгдсэн асуудлыг баадал тусгаарлаж авч үлдсэн байгаа. Үүнтэй холбоотой мөрдөн байцаалтын ажиллагаа дуусаагүй байна. Харин хэрэг шалгагдаж эхлээд 8 гаруй хугацаа өнгөрсний дараа ганц бүхийн өмгөөлөгчдийн 2 хүн гарч ирэн хэвлэлийнх нь хандсан тэдний хэлж байгаагаар бол ганц бүх гэдэг хүн ямар ч 17 тэрбум төгрөгийн зөрчүүлсэн асуудал байхгүй. Энэ нь ч мөрдөн байцаалтаар тогтоогдоогүй мөн түнчлэн бусдаас авилах хэл ахвал авсан ч мөрдөн байцаалтаар тогтоогдоогүй гэж мэдээллээ. Ганц бүх гэдэг хүн 17 тэрбум төгрөгийг ямар нэг байдлаар өөрийнхөө болон хүүхдийнхээ даасанд хийсэн зүйл тогтоогдоогүй. Мөн бусдын дансанд 5 тэрбум төгрөг байршуулсан ийм байдал тогтоогдоогүй. Зүгээр мөрдөн байцаалтын ажиллагаагаар буруутгаж байгаа үйлдэл юмнууд бол бий. Тэр үндслүүдийг өнөөдөр энд хийж болохгүй. Тэр наадах чинь бид нэр их судалсан. Мөрдөн байцаагч прокурорын зүгээс бол бид огт юм яриаггүй гэдгийг бол хүлээн зөвшөөрсөн шүү дээ. Тэгэхээр тийм учраас та нар амар утгааргаас тэрийг асуух хэрэгтэй байхгүй юу? Татварын байгууллага гэх энэхүү том байгууллагт олон жил үр бүтээлтэй ажилласан хэмээн цаашаагддаг хүн ийм олон тэрбум төгрөгийг хувьдаа зовчуулсан байна гэх асуудал бол нийгэм нэлээдгүй шуугиан тарж байсан. Энэ асуудлыг хэрхэн шалгаж шийдэх бол гэх хүлээлтж байсан юм аа. Хуулийн байгууллагаас өгсөн мэдээлэлээр бол албан тушаалаа ашигласан мөнгө угаасан гэх мэт 3-4 зүйлчлэлээр түүнийг буруутгаж шүүгэж шилжүүлсэн байсан боловч энэхүү бутсан. За Чингисийн бивийн шүүхээс
хэрэг материалтай танилцсан үсэндээ за энэ хэрэг маргаан дээр бол өшөө нэмж шалгах тодруулах шаардлагатай энэ зүйлийг байгаа гэж үзээ. Мөрдөн байцаалтын ашиглалт буцаас. За энэ дээр прокурорын байгууллагаас эсэргүүцэл бичсэн хүний дагуу нийслэлийн шүүхтэй. За энэ захирамж бол одоо үндэстэй байна уу, үгүй юу хэсэг талаар магадлалаар шийдвэрлсэн байна. За магадлалаар юу заагдсан бэ гэхээр энэ хэргийн мөрдөн байцаалтын ажиллагаа дутууд байдгийг хийгдсэн байна. Эрүүгийн байцааг шийдэх үеийн 80 дугаар зүйл байдаг. Сэтгцэн ялдагдагчийн гин буруугийн нотлогдох байдал бүрэн дүр нотлогдож чадаагүй байна гэсэн ийм үндсэн дээр мөрдөн байцаалтын ажиллагаанд хэргийг шүүгчийн захирамжаар буцаасан байгаа. Энэ шүүгчийн захирамж бол зөв байна гэдэг ийм үндсээр хэрэг утсан. Хэрхэн шийдэх бол гэж олон нийтийн хүлээлт үүсгэж байсан энэхүү хэрэг энэхүү одоо мөрдөн байцаалтанд дуцаж байна. Мөрдөн байцаалтанд буцаасныг бол прокурорын зүгээс эсэргүүцэл бичсэн байгаа юм. Харин энэхүү эсэргүүцлийг нь нийслэлийн шүүх хүлээж аваагүй. Эсэргүүцэл бичсэн гэхээр улсын яллагчийн зүгээс хэргийн мөрдөн байцаалтын ажиллагаа бүрэн дүүрэн хангалттай нотлох баримт бүрдсэн гэж үзэж байгаа юм байна. Хуулийн байгууллагын өгсөн мэдээлэлээр ганц сүхийн хүү ганцуулын дансанд 16 тэрбум төгрөг эргэлцсэн мөн түүний гадаад сурдаг хүүхдийн дансанд ч их хэмжээний мөнгө эргэлцсэн гэх асуудлыг шалгаж байгаа гэж байсан. Өмгөөлөгчдийн зүгээс өгсөн мэдээлэлээр бол ганц сүхийн 2 ч хүүг энэ хэрэгт холбогдуулан шалгаж байгаа юм байна. 2 хүүд нь одоо эрүүгийн хэрэг үүсгэж шалгаж байгаа асуудал байгаа. Нэг хүүхдийн бол 14 хоног с ижигтээр цагтаа орсон байгаа. Гэхдээ энэ бол эрүүгийн хэрэг үүссэн өдөр буюу 2013 оны 1 сарын 25-ны өдрөөс эхэж 14 хоног цагтаа орсон. Тэгээд тасан сэргийлэх арга хэмжээг өөрчлөлт өнөөдөр хүртэл ингэ байж байгаа. Түүнийг Төв аймгийн Цагдаа орох төвд анх саатуулсан боловч үүнийхээ дараа дархан бол зүүн хараа гэх мэт 20 ангиуд шилжүүлж хамгийн сүүлд одоогийн байдлаар Цагдаа орох 461-р ангид шилжүүлээд байгаа юм байна. Энэ нь хүний эрхийг зөрчсөн эрүүдэн шүүж байгаагийн нэг хэлбэр гэдгийг өмгөөлөгчдийн зүгээс мэдгдлээ. Бид Монгол Улсын хүний эрхийн комиссд энэ талаар хандсан. Энэ хүнийг одоо ингээд 4 газар шилжүүлэн цагдаа орж байгаа нь өөрөө хүний эрхийг ямар нэгэн дээр зөрчиж чинь үүдэг талаар санал асуулга явуулсан. Хүний эрхийн комиссээс биднэрт дүгнэлт гаргаж өгсөн. Юу гэхээр олон улсын хүний эрхийн төвийн тунхаглалд хүнийг цагдаа хорихдоо оршин суугаа хаягт нь хамгийн ойрхон газар хорих ёстой гэсэн юм олон улсын жишг байдаг. Гэтэл энэ хүнийг бол одоо 4 газар шилжүүлээ орсон байгаа нь өөрөө хүнийг эрүүдэн шүүх нэг хэлбэр мөн гэдгийг л хүний эрхийн комиссаас гаргаж өгсөн. Тухайн үед татварын ерхий газрын хяналт шалгалтын хилцээний дараагасан ганц үг төсвийн орлогын хураалтын тасгийн дарга инх бат татварын ерхий газрын байцаагч Бямсрын ганц үхийн игч Баах ганц уул нарыг холбогдуулан шалгаж байгаа гэх мэдээлэл цацагдж байсан. Үүний дараа энэ хэрэг түүний авч чимэдж холбоотой болох талаар мэдээлэл цацагдж байсан. Хэргийг шалгах явцад ганц үхийн Баах ганц уулын тансандах 16 тэрбум нууц амраг гэгдэх Бямсрангийн тансанд шилжүүлсэн 5 тэрбум төсвийн орлогын хяналтын хилцээний эрсдлийн удирдлага судалгаа үнэлгээний хилцээний дарга инх хотын эхнэр охиногийнхоо тансанд 4 сая Америк доллар ганц үхийн төрсөгчийн тасанд төлрүүлсэн мөнгө зэрэг багтаж байсан. Ганц үхийн татварын ерхий газарт 20 гаруй жил ажиллахдаа сүүлийн 12 жилд нь хяналт шалгалтын хилцээний даргын албыг хасжээ. Тэрээр аж ахуй нэгжүүдэд гинтийн шалгалт орооч торгуул тавих замаар дарамтлан авилга авдаг байсан. Түүнд авилга өгөхөөс татгалзсан компани татвар тэмцэх газарт гомдол гаргаснаар ганц үхийн хэрэг үүссэн гэдэг ч мэдээлэл байдаг. Хуучин бэлтаанаас салдгүй явган алхаж ажилдаа ирдэг өмсөж зүүсэн энгийн нэгэн дарга нь ийм мэд олон тэрбумыг зөрчүүлсэн хэргийг сэжигтэн болчих нь гэдэг нь татварынхны хувьд өлгөө тэнгэрээс аян богшгол гайхалтай зүйл болж байсан. Өмгөөлөгчдийн зүгээс үйлчлүүлэгчээ ямар тааж 17 тэрбум гэх их хэмжээний мөнгийг зөрчүүлсэн мөрдөн байцаартайг тогтоодоогүй гэж мэдээлж байгаа. Гэхдээ хуулийн байгууллага тодорхой иш үндэстэй мэдээллийг олон нийтэд цацсан болов уу гэж бодож байна. Энэхүү мэдээлэлтэй зэрэгцээд хэргийг нэмэлт мөрдөн байцаалтанд буцаасан гэдэг асуудал олон нийтийн дунд энэ хэрэг ингэсгээд замхарахгүй гэсэн хардлагыг төрүүлэхээс өгүүлсэх аргагүй юм. Хуулийн байгууллага энэ асуудал дээр одоогийн байдлаар аль бисний тайлбарыг өгөөгүй байна. Олон нийтийн зүгээс хэргийг гагцгүй үнэн зөв хурдан шурхаа шийдвэрлэхийг л хүлээж байна.